Хүүхдэд тоглуулах гэж playground дээр ирсэн. Өөрөө гулгаж байна. Гадаа аймар гоё юм. Энэ яар одоо аймар cool царайлаад байх хэрэггүй. Зүгээр шууд е е е гэдээ дуулаач. Е е. Е. За, өнөөдөр найзуудаараа Halloween тэмдэглэх гэж байна. Энэ тэгээд миний өнөөдрийн Halloween-ийн маань outfit байна. Зүгээ олж байгаа. Тэгээд өсөдөө гутлаа өмсчлөө. Хоорно. Энэ бас өмнө зугаатай маа. Би тэд найзуудаараа ингээд нөгөө юу хийж байгаа байхгүй юу? Halloween тэмдэглэх гээд. Тэгээ бүгдээрээ ийм гоё хувирсан байна. Ийм хүмүүс байна. Хүүхдээ бас нэгэнд авуулаад ирчиж. Тэгээд одоохондоо чимэглэж арай дуусаагүй байна. Чи оо, энэ миний обручик байна. Чимэглэж арай дуусаагүй байна. Having the time of your life. Ooh, see that girl. We need a dancing queen. За, нэг иймэрхүү юм бэлдсэн байна. Энэ cupcake-нүүд аймар хөөрхөн. ¿Quieres algo para tus manos? Because when the sun shines and shine together, told you I'll be here forever. Said I'll always be your friend. And I'm gonna stick it out till the end. Without each other, not. Нас насандаа, залуу насандаа хийж бүтэе. Е е. Би энийг чинь vlog дээр оруулнаа. Тийм үү? За, миний яар одоо аймар cool царайлаад байх хэрэггүй. Зүгээр шууд е е е гэдээ дуулаач. Е е. Е. Халаас хоосон чи надад ирэх чөлөө бэ. За, бид гурав салхинд гарах чинь. Тэгээд одоо салхин гарах юмнуудаа авч байна. Намрын өнгөө. Ээжийн минь чанасан цэ. Миний хүү яасан шоко. Зам гайхаад нөгөө юу. Гадаа гоё юм те. Тинэнэ. Ээжийнхөө хүүдээ шаар авч гисэн. Тэгээ шаар нь хийсэхгүйгээ цамцнаас нь зүүчихсэн. Гадаа аймар гоё, ойр ийм дулаахан байгаагүй байхгүй юу. Тэгээд ээжийнхөө ой энэ хүмүүс юм гүйж ийн марафон болж байгаа юм шиг байна. Марафон. Тэгээ тэгэнгүүтээ тийшээ очиод пицца мицца. Би бараг тэр пицца өнгө тарааж гэж бодоод идэгч штэ. Гадаа аймар гоё юм. Ойр дандаа бороотой байсан. Ингээ байж. Одоо өнөөдөр мах шарж идэх гээ зөндөө махнууд авсан байгаа. Энэ гэхдээ гоё юм байна. Би энийг юу яагаад ахуулахгүй гэдээсэ. Оо, Оргил аймар царайлаг харж штэ. Тийм. Тий? Яа, нүрээ угаагаагүй гараад ирсэн үнэн чи юм. Нүрээ угаагүй байхад ийм. Аа. Угаачвал тэгээд дуус. <laughs> Зөө. Одоо энэ дээр маш шарах чинь. Ингээд цаанаасаа ийм юмтай шүү дээ. Бас нэг ийм том юм тавчрыг юм. Манай найзууд энэ ширээ авсан гэнэ. Ийм гэхдээ аймар супер ширээ байна. Тэр айга маяг юм ч авчраагүй байгаа. Тэр авч. Та хоёрыг авчрах байх гээл. Өнөөдөр өглөө нөгөө монголч маань тоглолоо. Би нөгөө Тийм үү, ямар тэмцээн болсон? Бас Мальтаар нэг тэмцээнд ороо. Ийм юу байна. Гурван харуулсан бай. Ширээ. юм байгаа юм уу? Цай чанах Удаан өдөр дуусах чинь юунд аяж гэртээ бүгдээ. Тийм ээ. За, манай тогооч хувцас өмсөж байна. Бид хоёр нөгөө хувийн тогоочтой. Хоёр блогер бол надад нэмэх 18 үлгэр яриулж байна. Нэмэх 21. Шөнийн үдшийн шивнэ мэмэ гэдэг подкаст бас хийж болж байна. Бид хоёр ч нөгөө хувийн тогоочтой. Аа. Хувийн тогооч хааяа орноо, гарнаа. Аа. За, модон ч гэсэн сайхан шаргачих юм шиг. Гайгүй байгаа. Гайгүй ах. Оо. Аа, янзын үнэрч шарсан байх юм. Шууд үнэрч гинөө. Вау. Хажуугаар нь стейк нь тавьчих юм уу? Үгүй юу? Тийм үү? За, жоохон Алж байгаа юм биш юу? За, өнгөрөөж байгаа шатаацсан мах идчих дээ. Тийм, бургер шарж идэж байна. Баа, солонгос халууд аваад ирсэн байна. Тэ? Араас шорттой жоохон дулаарч магадгүй те. Нэг л надаа л юм шиг байна. Тэгээд намрын наалгаар энэ жил Одоо энэ манай хүү жоохон унтах болсон юм шиг байна. Ноднин бол. Ямар ч реакшн алах. Миний хөө. Тэнүнэ. Зуртайлах шиг шүү дээ. Харин энэ эндээс аймар эвгүй харагдаж чинь чи тэрийг бичсэн үү? За, тийм байна. Тэр эвгүй биш үү? Тийм байна. Аймар өндөр юм биш үү? Боох вэ? Хальт шиг үеч. Үнэ. Гооч өгөхгүй. Юу байна? Хүүхэд бараг эндээс гарах юм шиг. М? Хүүхэд эндээс гарах юм шиг. Гүшт юу гэж хонж өгч. Аюултай юм би. Одоо намайг ингэ. Ой. You only get three pauses. Тэгээд дээш нь авах юм. Би хөө дээшээгээ авчир. He gets 10 pauses. Ингээ хүүхдүүд тэнд яагаад байгаа байхгүй юу? Тэгээд тэрийг харах гал бас хүүхдүүдэд аягүй дуртай минь очив. Okay, this is gonna make one tray За, миний гараа тавиарай. the milkshake with 100 pauses. За, шууд гараа тавиарай. Let's make some shakes. Оо. Нээрээ намайг ингээд хүмүүс пүүсний live хийдэг юм биш үү гэдгээд идэх байхгүй. Би нөгөө тэр үед яг тэр үед нь пүүз зардаг байсан. Тэгээд би бараг мөн л дөө манайхаа за пүүз 100000-аас эхэлж шүү. Түц.